Аль хүн зоригтой. Бомбаагаараа. No! За, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь шинэ оны мэнд хүргье. За, ингээд ойрт бичлэг хийгээгүй удсан байна. Өнөөдөр шинэ бичлэгээр хэдүүлээ уулзцгаая. За, өнөөдөр юу тоглох вэ гэхээр байна шүү дээ, тий. Маш сонирхолтой. За, эхлээд бид нар дэлхийн баатрууд дараа өмнөх бичлэгээ хийсэн. За, Deadpool, Superman, Iron Man. За, манай баатруудын хэсэг өнөөдөр хэн тулалдах вэ гэхээр Attack on Titan. Та мэдж байгаа сте. Аварга том. За, хамгийн түрүүнд та бүхэнд харуулъя. За, зөвхөн сайн талын баатруудыг оруулъя. Дэлхийгээ хамгаалах байгаа болохоор. За, хамгийн түрүүнд Deadpool. За, Deadpool-ийн эсрэг Attack on Titan-ы цэргүүд. За, энэ болохоор Bait гинэ. За, Flare Gunner. За, Harpoon Spammer гинэ. За, тус бүрээс нь 10 10. За, энэ цагдаа гэнэ үү? За, манай хүн барах уу? Ингэвэл за үзэцгээе. Oh no. Энэ чинь бүгдээр оо. Манай Deadpool-ийг татаа аваа явчлаа шүү дээ. Барах юм уу, bro? Галаа шүршиж байна. Йоо, Deadpool маань тэсэж өгч байна. Сэлмээрээ тулалд. Нөө, босохгүй шүү дээ эндээс чинь. Дээрлэгчинд оо за дээрээс нь бүр гიშгэж байна бүр. No, Deadpool ялагдлаа. Oh my god, ямар аймар юм бэ чи. За, дараагийнх Hulk Buster. Мэднэ те, том Iron Man. Man хүн яах нь харъя. Оо, шууд дунд нь орсон уу? Татцсан уу? Йоо, эднээс татаад. Зүгээр бүгдийг зоод. Чи чадна. Хүчтэй штэ. Oh yeah. Одоо энийг хэдхэн цэрэг л үлдсэн. Дуусга. Оо, манай хүн шидтэй бас. GG. Чадлаа. За, ашгүй нийтэд ялагдлаа шин цэрэг гаргая. За, маа Destiny талын шинэ Cart Titan гинүү? Оо, Titan юм уу? За, үүнээс 10 тэгвэл. Mall Titan. Oh my god, энэ хурдан гаргах юм байна. 10. Titan Slayer. Ой. За. Манай Hulk Buster барах уу? Оо, за бүр хэрэм босгоцсон биз дээ нийт чи. Аа? Оо, шууд ээ. Гэнэтийн дайралт. No. Буудаж штэ бас. No. За, за. Энэ чи ямар аймар. Дийлэх юм уу? Энийг нэвтэлж чадахгүй бас аймар ах юм шүү дээ. Оо. Hulk Buster. Устгаж чадах нь уу? Чинь бүр бампаагаараа зодож. Энэ арын энэ хэд их зөв байна те. Йоо, энэ буу буугаа яаж бариад байгаа юм бэ өөш. Аймар. No. Манай Hulk Buster ч гэхдээ өгдөггүй мас. Буудад буудад намдгүй юм шүү. Oh no.. Сумны хамгаалалтай аргагүй л дээ. За. Ой, дээд талын цэргүүд нүгдсэн биш. Марцын. Өөртөө үлдсэн юм уу? Тустай амьтан. Blue баг яллаа. Оо, манай Халк ялагдсан биш. За, дараагийн баатар. За, Суперменийг байлгажээ. Тэхүү. Доктор Фейтийг гаргая. Оо! Йоо, no! Ямар ч боломжгүй юм уу? Хойлдож байна. Гэхдээ манай хүн аймар шүү дээ. Лазер гартай. Тэ. Лазер гар бүгдийг хөлдөөж байна. Йоо, аймар. Оо, шүршээд штэ бүр. Тэгээ доктор Фетиг сумны хамгаалалттай юм шүү. Сумын буцаагаад ч тарч байна уу? Төмөр хуягандны ойгоод штэ. Майлгүй ялцсан юм шиг байна. Энэ хаашаа бодод. Дээшээ бодоод тийш хөрөх юм. А хөлссөн юм уу? Тийм шүү дээ. Энэ одоо хаашаа бодод. Oh my god. Ялагт. Ой, над бүр буугаад ирсэн. Ой ч гэсэн. Ялах уу? Е. А сонсч байна. Сум нэвтрэхгүй байна уу? За, энийг зэвүүн гарна. Yes. За, энэдээс судлаа. Дараагийн цэргүүд. Crystallizer гэнэ. Энэ чи ямар олон цэрэгтэй юм. ODM Gunner, Joe Titan. Оо, эхний Titan. Оо, воу, юугаар бодоод байгаа юм бэ? Юу ч харагдахгүй шүү дээ. Йоо, ямар аймар юм бэ? Өө надад Titan манай хүн тэсэх нүү? Хүчтэй, зоригтой. Оо, аймар хөлтөс. Йоо, агаар дээр. Вау. Чи хүчтэй байна. За. Airborne Joe Titan. За, нисдэг Titan. За, харъя. Оо. Оо, хөлдөөд шүү дээ. Манай аймар юм байна уу. ЖЖ. Чи хүч. Хэтэрхий хүчтэй. Modern Titan Slayer. Энэ чинь цэргүүд юм шүү дээ. Аа, талавчтай. Elite Titan Slayer. За, хэдүүлээ дараагийнхаа баатраа гаргахгүй бол мань хүн хэтэрхий хүчтэй сүүлд гаргая. Flash. The Flash. Йоо, ямар хурдтай юм бэ? Йоо. Вау, юу ч харагдахгүй шүү дээ. Удаашруулахгүй бол. Oh my god. Манай Flash дэлдсэн. За бай. Аа за жинхэнэ Iron Man. Iron Man. Вау! Харъя л та чамайг. Яа. Йоо. Вау, энэ чи ямар аймар юм бэ? Titan биш ээ. Йоо, Iron Man маань яаж юм? Oh no. Чи супер. Сүүлчийн хүнийг хар даа. Вау. За, энэ эдийг арилгах юм. Titan. За, дараагийнх жинхэнэ Attack on Titan-ы гол дүр. Цэнхэр өнгөтэй. Go! Цэнхэр баг шүү дээ. Манай Iron Man яах нь вэ? Ийш. Oh, nice. Дийлчих юм шүү. Bro. Яа. Titan ч бас хүчтэй шүү. Манай Iron Man шарж авч байна. За, манай хоёр ч тулалцаж өгч байна. Одоо хэн ялах юм бэ? Хо? No, ялагдчихсан юм уу? Хм? Юу жижи? Нүд нь X-элсэн байна уу? За, жижи юм аа. Аа, Iron Man ялагдсан. Black Lightning чи манай төлөө дайсны төлөө Blue Beetle, Deadpool тоглолцсон шүү дээ. Blue Beetle ч нэг сүүлд нэг гарсан шүү дээ. Аа, тийм. Йоо. За, дээр. Э. Яла шиг. Унтлаач. Green Goblin дайсан. Hulk. За, Hulk бол барна шүү дээ. Titan-уудыг бол easy барна. Тийм байлгүй. Чи Hulk-ийг яаж барах вэ? Дараагийн Titan. Female Titan, нөгөө эмэгтэй Titan шүү дээ. Барах уу? Аа. Энэ ямар аймар нүдтэй юм бэ? Hulk бол дэлхийн хамгийн хүчирхэг баатар. Yeah! Супер. Мундаг. Дараагийнх нь Beast Titan. Вау. Чулууд аа, энэ ч нөгөө нэг бейсбол шиддэг Titan шүү дээ. Энэ аймар тий. Ой. Ингээл юм уу? Оо, чи хараад айчж байгаа юм уу Халкийг? За, War Hammer Titan. Сэлэмтэй юм уу? Вау. Яа, супер хүч. Major Car Titan. Аа, энэ чинь нэг юм сонин гартай нэ гэхдээ. Алийг харъя. Йоо, энэ одоо их буу муутай юм уу гэсэн тий. За. Оо. Hulk no. Чи хэтэрхий хүчтэй байна. За, Armor Titan. За, энэ чинь бол жинхэнэ хүчтэй ах уу. Hulk барах нь үгүй юу? Энэ чинь аймар хатуу ихтэй хийж дийлдэг шүү дээ. Манай Hulk нэг цохиод унагаалаа. Йоо, чи хэтэрхий хүчтэй байна. Доктор Стрэндж. Эсрэг. За, Armor Titan, Colossal Titan. Oh no, энэ чинь нөгөө аварга Titan үстэй. Оо, ямар том юм бэ? Wow. Wow. Барах юм уу? Йоо. Улаан баг ялагдлаа. Доктор Стрэндж оо, чи агаар дээр явчихсан юм шүү дээ.. За, дараагийн баатар Mysterio ч дайсных, Deathstroke дайсных. Робин Бэтмений туслах уу? Ой. Чамайг хальт харъя. Аа. Ах юм уу дөө? Супер хүч байхгүй зү. Тэр нэг. Робин Nightwing, Flash гаргачихсан. Thanos Hulk гарцсан. Batman. Batman дийлэхгүй байлгүй дээ. Мань хүний супер хүч бол их мөнгөтэй. Яа, авирах юм уу, bro? Авир. Яа, энэ ч бас цэгцлэх. Оо, Batman. Ааш. Wonder Woman. За, Wonder Woman чинь Superman шиг хүчтэй шүү дээ. Тэ? Ямар аймар нүдтэй юм бэ? Хаачуу? Аа. Дэвсүүлчихлээ шүү дээ. No. No. Хэтэрхий том байна. Ахмад Америк. Чи бол бидний найдвар. Оо, мань хүн зоригтой. Бомбаагаараа No! No, шавжийг хөшөглүүллээ штэ. Гү. Зү. Бууж өгч болохгүй. Яаж яах тахуу шидтэй юм аа энэ чинь зөв. No. Ахмад Америк дийлсэнгүй. Vision. Вау. За, Vision бол хүчтэй штэ. Яаж штэ. Яа, чи ямар аймар цохив. Йоо. Зоо злаач штэ. No. Уул нь сайн тулцсан. За. Доктор Фейтийг л гаргая. Мань хүн айхгүй байна. Йоо, өвдөг сүгдэж байна. Йоо, чи ямар аймар юм бэ, доктор Фейт. Оо, бүр хэвтүүлчлээ. Но, буцаад ирлээ. Йоо, дахиад хэвтүүлсэн. Ее! Бууж өгч байгаа юм уу? Йоо. Энэ яаж ч чадахгүй штэ. Йоо, за атарлтаад. Йоо, гацц. Мань хүн аймар юм байна уу? Бүр айгаа зутаагаад штэ. Агаар дээр л алхна. Чи. Тэгэхдээ damage хэр үзүүлж байгаа? Оо. Чи хичээсэн шүү. За. Эцсийн найдвар Hulk. Go. Дуусга. Нэг л цохилоо. Йоо, чи супер юм бэ. За, манай Hulk-ийг барах хүн байхгүй маань дөө. Giga Titan гэнэ үү? Wow! Юу вэ? Бүр аварга юм шүү. Аа? Йоо, санийхаас том шүү дээ. Халк маань нэг л цохилоо. Чи тэр хүчтэй нь Халк. За, Суперменийг яа гаргая? Энэ дуусчлаа. Суперменийн эсрэг хамгийн сүүлийн Titan, Founding Titan гэнэ. Өө, бүр том юм шүү. Аа. Wow. Юу вэ? OMG. Авраг мангас. Манай Супермен айхгүй. Өдөрс нь ярьлаа. Яа. Ямар аймар том юм бэ? Аа? Вау. Яа, өдөртийн хөөе. Яа, Супермен харагдахгүй байна. Чи яаж олж тулалдах юм? Суперменийг удирдмаар юм. Супермен хөл рүү зохиол. Аа, чи яа, дэлгэцэнд багтахгүй штэ. Хэн ялав? No, Супермен ялагдсан юм уу? No. За эцсийн найдвар. Зүгээр Халкийг гаргаал дуусгая. Манай дэлхийн бааtruуд ялах ёстой. Go. Дуусга нэг цохилт. Бутлаа хайчлаа, bro. Чи аймар толгой салжлаа. За ингээд энэ бичлэгээрээ та бүхэн цуг байсанд баярлалаа. Таалагдсан бол like, subscribe мөн дараагийн бичлэгээр та ямар баатруудыг хооронд нь тулалдуулмаар байна санал бодлоо коммент хэсэг дээр үлдээгээрэй. Дараа бичлэгээр уулзлаа. Түр баяртай.